Анхан манай хавдар судлалын төв дээр хөдөө орон нутгаас уншиж тодруулахаар ирж байгаа хүмүүсийг бол бид лайн үүсгээд за тухайн одоо анхан ирж байгаа хүмүүсийг аль болохоор л одоо хүлээлтгүй чирэгдэлгүй тухайн өдөрт нь оруулахыг хичээдэг. Харин хяналтын хүмүүс бол 1 сар, 3 сар, 6 сараар хяналтандаа ирж үзүүлж байгаа хүмүүс. Энэ хүмүүс яадаг вэ гэхээр орон нутгаас ирж байгаа учраас нэг сарын дараах одоо үзлэгийн цагаа аваад явах тийм үү 3 сарын дараа үзлэгийн цагаа аваад явах байдал байдаг. Гэхдээ хүмүүс маань ойлгохдоо 3 сарын дараа 6 сарын дараа хяналтын үзлэгийн цаг бол тэр товлолт цагаа тогтсон хугацаанд хийгдэж байгаа үзлэг байхгүй юу? Тэрийг бол хүлээгдэл гэж тооцдоггүй. Тэр хүн 1 сарын дараа та эмчийн хяналтанд үзүүлэх ёстой бол тухайн сарынхаа л цагийг аваа явж байгаа. Энэ бол хүлээгдэл биш юм аа. Одоогийн өнөөдрийн байдлаар бол манай төвийн одоо дундаж хүлээгдэлийн хоног нь нэг 8.5-аас 9 хоног. Компьютер томограм л ганцхан хүлээгдэлтэй байгаа. Энэ хүлээгдэл маань нэг 14-өөс 21 хоног байгаа. Гэхдээ энэ дотор бас ялгаж үзэх хэрэгтэй. Тухайн анх удаа онцлогдоод Яруу санд руу хөдөө орон нутгаас ирж байгаа иргэдийг бол аль болохоор онцлогоонд нь ч гэсэн одоо 3 хоног тухайн өдөр цуцлагдсан иргэн одоо байгаа шүү дээ тий. Жишээлбэл өдөртөө бид нар компьютер дээр 43 хүн авдаг байхгүй юу? Тэнгууд 43 хүнээс чинь нэг өдөрт нэг 6 ч юм уу 10 хүн цуцлагдах юм бол тухайн анхан ирж байгаа иргэнийг ойчир дугааргүй оруулаад тий онцлогоог нь хийлгэхийг хичээдэг. Ялангуяа анх онцлогдохоор ирж байгаа иргэдийг бол аль болохоор л бид ойчир дугааргүй одоо тий оншиг нь тодруулж өгөхийг хичээж байна. Амбулаторийн үзлэг бол 7 хоногтоо нэг 4,000 гаруй үзлэг хийгддэг. Үзлэг болоод онцлогоо нийлээд нэг 4,000-аас 5,000 хүн үзүүлдэг. Нийтдээ ирж байгаа хүмүүсийн нэг 30% нь болвол анхан онцлогдоод орон нутгаас ирж байгаа. Нэг 40 гаруй 50 шахам хувь нь бол яг хяналтанд онцлогдоод хяналтанд одоо өвөрмөц эмчилгээ хийм, туяа эмчилгээнүүдээ хийгдээд явж байгаа хүмүүс ирдэг. За нэг 10-аас 15% нь бол өөрийнхөө хүсэлтээр хавдар судлалын үндэсний төвд хавдраа сэргийлэх, хөршлөн сэргийлэх үзлэг онцлогоонд орохоор зорж ирдэг. Нийт ирж байгаа иргэдийн болохоор орон нутгаас нэг 40% орчим нь ирж байгаа. Анх онцлогдохоор онцлогоогоо хийлгэхээр оншоо тодруулахаар ирж байгаа иргэд. Өнөөдрийн байдлаар бол манай амбулаторийн үзлэг бол 7 хоногтоо нэг 4,000-аас 5,000 үзлэг хийгддэг. Би ганцхан жишээл. Умаа үзүүний хавдрыг нэг 40-оос 90,000 төгрөгөд ингээд дэлгэрүүлэг эртүүд нь оншилчих боломжтой. Тэгээд эртүүдээ оншилсан тохиолдолд бол нөгөө эмчилгээний зардал багтаа болчихж байгаа байхгүй. За хожим үед онцлох юм бол нөгөө 4-5 сая төгрөгнөөс дээш зөвхөн мэслийн эмчилгээ гэхэл 4.9 сая төгрөгийн дундчтай байх жишээт. Тэгээд цаашаа нөгөө хими эмчилгээ, туяа эмчилгээ ороод явах юм бол бараг тэр нь тэгээд 100-150 дахин өндөр зардал гараа авчдаг. За түрүүн бас хэлсэн илгэний дэлгэрүүлэгт ороод эрт эмчлэгдэх юм бол бас бага зардлаар эмчлэгдэх боломжтой. Цаашаа ахих юм бол энэ чинь нөгөө 50-60 сая төгрөгийн эмчилгээний зардал. Тэгээд дээрээс нөгөө хими эмчилгээ, бусад эмчилгээнүүд молекул генетикийн эмчилгээ онцлогоо ингээд хийгдээд явах юм бол нөгөө 100 сая, 150 сая болоо явчихдаг. Тэгэхээр юу гэхээр санхүүгийн сүйтгэл өндөртэй болчихоос өмнө санхүүгийн сүйтгэлд одоо өртөхгүй тулд дээрээс нь чи ганцхан хувнаас гарахгүй. Улс орон тэ байгууллагад одоо ингээд санхүүгийн одоо энэ хувийн өвдөхөд мэдээж төр засгаас дааж байгаа нөгөө даатгалаас гарч байгаа мөнгө ороо явчих шүү. Тэгэхээр л аль болохоор эрт онцлогдоод эрт эмчлэгдвэл бага зардлаар маш бага зардлаар эмчлэгдэх нь вэ шүү гэдгийг л бас сэрэмжлэг зөвлөмжүүлж хэлхийг хүсэж байна да. Манайхан машины онцлох ийм хуйлтай мөртлөө одоо жил заавал онцлуулдаг. Онцлохгүй бол одоо замын цагтаа гудмаар явуулахгүй та онцлох ёстой гэдээ машиныг хураадаг, өчигөр юмд хураадаг юм тогтолцоо байдаг боловч Монгол хүнээ өрсөн сэргийлэх энэ онцлог нь одоо хууль тийм ээ одоо та онцлогонд ороогүй бол одоо магадгүй төрийн үйлчлэгээс үзүүлэхээс төр татгалцдаг юм юу гэдэг одоо ямар нэг аргаар ийм хатуу гэмээр юм хууль гаргачих чинь энэ хэрэгтэй юм болов гэсэн ийм бодол байдаг одоо хувийн эмчийн хувьд. Хавдар
ерөнхийдөө дөрвөн шаттай байдаг. За 1-2 дугаар шатыг бол эрт үетэй байна гэж. 3-4 дугаар шат бол хожуу шат байна гэж үздэг. За ер нь бол олон улсад 1-2 дугаар шат буюу эрт үе шатд нь бол онцлогдвол ер нь эмчилж байна гэж үзэж байна. Одоо төгс эмчилж чадж байна. За 3-4 дугаар шат буюу сүүлийн шатндаа бол онцлогдоход зарим өвчнөд эмчилж гин гэхдээ ихэнхүүдийн бол төгс эмчилж чадахгүй байна. Одоо хүртэл дэлхийн эрдэмтдийн анхаарлыг маш их татж байна. Яагаад эмчилж болохгүй байна гэдэг үүднээсээ маш их судалгаанууд хийгдэж байна. Онцлогооны, эмчилгээний. За тэгээд зарим нэг эмчилгээнүүд нь үр дүн маш сайн байгаа боловч амьдралын чанарыг алдуулахгүйгээр насыг нь уртасгах, одоо аль болох удаан амьдруулах. За ийм судалгааны дүнгууд бол гарсаар байна. Гэхдээ төгс эмчиж одоо хүртэл чадахгүй байна. Тэгэхээр одоо юу хийх вэ гэхээр аль болох эрт онцлох шаардлагатай болоод байна. Тэгээд энийг бол олон улсуудыг Монгол улс чирт илрүүлэх юм хөтөлбөр хэрэгжүүлсэн газар хэрэгжүүлж байгаа хөтөлбөрүүд хийгдэж байна. Гэвчиг одоо иргэд маань төдийлөн энэ хөтөлбөртөө бас бүрэн хамрагдахгүй сүүлийн шатнд онцлогдсоор л байна. За тэгээд эртэлрүүлэхээс гадна бид монголчуудын одоо амьдралын хэв маяг тийм ээ одоо амьдрах зан үйл энэ дээрээ одоо анхаарал тавих шаардлагатай болсон. За зарим өвчнүүд нэг үе бодоход бол их анхаардаг болчиход байна. Одоо хүнсний хэрэглээ. За тэгээ амьдрах орчин, хорц сурчлуудаас татгалзах, биеийн тамир хөдөлгөөн их гэх мэт ийм аргуудыг одоо маш ихэд нэвтрүүлэх хэрэгтэй байгаа даа.